Сайн байцгаана уу? Ар програмын ээлжид хичээлээр уулзж байгаадаа баяртай байна. Энэхүү видео хичээлийн агуулга их материалыг бэлтгэхдээ өөрийнхөө бичсэн статистик програмчлалын ар хэл ном болон лекцийн хичээл үзүүлэнгээс бүтээл ашиглах онцгой эрхийнхээ хүрээнд авч ашиглав. Энэ удаагийн хичээлээр статистикийн ар програмд өгөгдөл импортлж оруулах болон гаргах талаар үзнэ. Жишээ болгон үндэсний статистикийн хорооны 12.12 мэн вебсайт дээр байгаа ийм өгөгдлийг татан авч ар програмд оруулах болно. Эхлээд ар програмд өгөгдөл оруулах тухай ерөнхий ойлголт өгье. Ар програмд шинэ өгөгдөл оруулахдаа тэрхүү өгөгдлийн формат байгаа хэлбэрээс хамаарч тохирох функцийг нь сонгож хэрэглэнэ. Энэхүү энд дурдсан формат болон Microsoft Excel бас статистикийн бусад програм буй өгөгдлийг ар програмд оруулах бүрэн боломжтой. Гэхдээ бусад програмд буй өгөгдлийг CSV зэрэг хялбар бөгөөд өргөн хэрэглэдэг форматаар экспортлоод улмаар түүнийг ар програмд оруулбал илүү найдвартай, элдв асуудал гарах нь бага байдаг. Учир нь ар програмын бүтээлсэн үндсэн багцад read CSV гэсэн нэртэй CSV болон үүнтэй төсөөтэй формат бүхий файл импортлоход зориулсан практик тааралдаж болох маш олон янзын нөхцөл байдлыг тусгасан хүчирхэг функц байдаг. Харин ар програмд өгөгдлөө оруулж чадсан бол түүнийг тус програмын өөрийнх нь форматаар хадгалбал зохимжтой. Хэрвээ тэгвэл дискэнд зай бага эзлэхээс гадна хамгийн гол нь буцаан ачаалахад хялбар болдог. Одоо CSV файлаас өгөгдөл хэрхэн оруулахыг авч үзье. Эхлээд CSV файл ямар бүтэц форматтай байдгийг харууллаа. CSV бол хүснэгт хэлбэртэй мэдээллийг текст файлд хадгалахад зориулсан формат юм. Энд хүснэгтийн мөрүүд текст файлд мөр байдлаар бичигдэнэ. Харин хүснэгтийн багнууд буюу хүснэгтийн нэг мөрд буй нүднүүдийг таслал зэрэг тэмдэгт ашиглаж тусгаарладаг. Жишээний хувьд 3 мөр байгаа нь хүснэгт 3 мөртэй болохыг, мөр тус бүрт 2 таслал байгаа нь хүснэгт 3 багантай болохыг илтгэнэ. Ийм эсвэл үүнтэй төстэй бүтэц формат бүхий файлд хадгалагдаж байгаа хүснэгт хэлбэртэй өгөгдлийг энд байгаа read CSV болон read delim, read table функцийн тусламжтай R програм руу импортлж оруулах боломжтой. Read CSV функцийг хүснэгтийн нүднүүдийг таслалаар тусгаарласан үед, read delim функцийг хүснэгтийн нүднүүдийг tab-аар тусгаарласан үед, read table функцийг хүснэгтийн нүднүүдийг хоосон цагаар тусгаарласан үед тус ашиглана. Энэ гурваас гадна үүн шиг хоёрч функц бий. Эдгээр функцүүд ижил аргументтай бөгөөд зөвхөн зарим аргументын анхны утгаараа л ялгаатай. Жишээлбэл read CSV 2 функцийн sep аргументын анхны утгыг цэгтэй таслал гэж оноосон байдаг. Эдгээр функцийн бусад аргументуудын тухай дэлгэрэнгүй тайлбарыг статистик програмчлалын ар хэл номоос үзэж болно. Улс орнуудын онцлогоос шалтгаалж тоо, огноо зэргийг янз бүрээр бичдэг. Үүнээс шалтгаалж өгөгдөл импортлоход хүндрэл учирдаг. Жишээлбэл үндэсний статистикийн хорооны 12.12 мэн сайтаас CSV форматаар өгөгдөл татаж авахад тоонуудыг энд байгаатай адил мянганы орноор нь бүлгэлсэн байдаг. Иймд read CSV функц ашигласны дараа үүнтэй холбоотой нэмэлт засвар хийх шаардлага гардаг. Харин түүний оронд энэ бүх функцийг ашиглавал тийм нэмэлт үйлдэл хийх шаардлагагүй болдгоо. Microsoft Excel програмын XLS X өргөтгөлтэй файлыг R програмд оруулах олон янзын функц байдгаас read Excel багцдах read Excel функцийг танилцуулж байна. За ингээд 12.12 мэнэс татаж авсан өгөгдлөө R програмд оруулж үзье. Үүнд сая үзсэн 3 функц ашиглах болно. Татсан файлууд маань бүлгийн системийн хэрэглэгчийн хавцсны downloads folder дотор ийм нэртэйгээр хадгалагджээ. Ер нь файлтай ажиллахдаа түүний нэр байрлаж буй хавтас зэрэгт хянуур хандах хэрэгтэй. Бичлэг багтаа хэрэглэгчдийн хувьд гаргах алдааны дийлэнхийг файл олдохгүй байна гэсэн алдаа эзэлдэг. Энд файлын зам заахтаа ашигласан энэхүү долгионтой тэмдэгт нь бүлгийн системийн хэрэглэгчийн хавцыг илэрхийлдэг. Ингээд эдгээр 3 функцээр ачаалсан өгөгдлөө харгалзан X, Y, Z гэсэн хувьсагчид оноож өгье. Сүүлийн 2 функцийг ашиглахдаа харгалзах багцуудыг нь суулгасан байх шаардлагатай. Хэрвээ суулгаагүй бол энэ 4-р мөр дээр байгаа тушаалыг өгнө. Read Excel функцийн хувьд escape тэнцүү 1 гэсэн аргументыг өгсөн нь Excel файлын эхний нэг мөрийг алгасах гэж бичсэн. Тэр нь Excel файлын эхэнд хүснэгтийн гарчиг байсан. За ингээд бичсэн кодоо ажилуулж үзүүлье. R програмд байгаа өгөгдлийг өөр програм руу оруулах бол тус өгөгдлөө CSV форматаар экспортлбол зохимжтой. Үүнд write CSV функц ашиглаж болно. Энд тус функцийн бичих хэлбэр болон зарим чухал аргументуудын тайлбарыг харууллаа.
R програмд оруулсан өгөгдөл эсвэл тооцооллын үр дүн, цаашилбал зарласан функц болон бусад аливаа объектыг R-ын өөрийнх нь форматаар файлд хадгалах, бас файлаас ачаалах боломжтой. Энэ нь өгөгдлийг бусад хэлбэр форматтай их үүсвэрээс ачаалахаас илүү хурдан бас хялбар байдаг. Энэхүү хоёр функц зөвхөн нэг объект буюу хувьсагч хадгалж бас ачаалдаг. Харин олон объект хадгалах бас буцаан ачаалахад save болон load гэсэн функцүүд ашиглах боломжтой. Гэвч save функцээр хадгалсан объектуудыг буцаан ачаалахад R дээр байгаа объекттой нэр давхцах гээд байдаг. Харин энд буй хоёр функц объектын зөвхөн утгыг нь л хадгалдаг. Тодорхойлбол нэрийг нь хадгалдаггүй ба буцаан ачаалах үед ямар нэрээр ачаалахаа зааж болдог тул нэр давхцах явдал гарахгүй.